За гүшүүдийнхээ хөглөөний амгалан гэлтгэе. За ингээд үндсэндээ манай улсын хурлын чуулган отхолж байгаа. Тэгээд хамгийн олон хуйлууд бид нар бас батллаа үндсэн хуулийн өөрчлөлтөөр хийгдэх ёстой. За хамгийн гол хуулийг бол одоо энэ эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ хуулийн энэ одоо хилцүүлгийг бид нар бүгдийг нь хийгээд ямар ч байсан өнөөдөр маргааштай ингээд энэ батлах бол зайлшгүй шаардлага байгаамаа гэдгийг бас би хэлхийг хүсэж байна. Яагаад ийм нөхцөл үүсэж байна вэ гэхээр ерөөсөө Монгол улсад энэ эмнэлгийн тусламж үйлчилгээний одоо анхан шатны тусламж үйлчилгээ гэдэг ерөөсөө хуулиндаа бид нэр тодорхойлж өгөөгүй юм бэл. Өнөөдөр яг багийн эмч иргэдэд яг ямар ямар тусламж үйлчилгээг үзүүлэх хэвээр юм. Сумын эмч нар сумын эмнэлэг маань яаж ажиллах хэвээр юм. Сум дундын эмнэлэг, аймгийн нэгдсэн эмнэлэг, 2-р 3-р шатны эмнэлгүүдийн хоорондын уялдаа холбоо ямар байх хэвээр гэдэг асуудлууд их толгомцсан асуудлууд байгаамаа. Толгомцсан асуудлууд. Өнөөдөр ядуурлын хамгийн гол шалтгаан бол ерөөсөө эрүүл мэндийн зардал, эрүүл мэндийн үйлчилгээний төлбөрүүд өндөр учраас бол энэс болж одоо хүмүүсийн ядуурл өртөж байгаа ийм шалтгаан байна гэж энэ Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкнаас ийм судалгаанууд хийсэн юм бэл. Ер нь үнэн л дээ амьдрал дээр тэгэл гинтийн хавдар болдог, нөгөө урчилсан эмчилгээ онцлогоонд хамрагдаж чадахгүй байжал гинтгэн хавдар болдог. Ингээд энэ хавдрын мэсслүүд чинь маш хэдэн зуун сая төгрөгийн өндөр өртөгтэй байдаг учраас бол энэсээ болоод хөрхи хэдэн малаа хаша байшинга орон сууцаа барьцан тавиал ингээл хэдэн ах түнэрээр хосроод дуустал ийм л амьдрал бидний дунд байгаа шүү дээ. Энэ хавдрын өвчлөлөөрөө бид нар дэлхийд хэргүүлж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол энэ эрүүл мэндийн тухай хууль, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг бол цаг алдалгүйгээр бид нар одоо батлах ийм нийгмийн шаардлага өнөөдөр байгаа. Тэгээ одоо ерөнхийдөө ингээд энэ чааштай бол энэ дэлхийн чиг хандлага одоо энэ цар тахлын үед бас хэдийгээр эрсдэл хямрал дагуулж байгаа ч гэсэн бас нөгөө талаас их боломж дагуулж байна гэж харж байгаа. А тэгээ Монгол улсад бол энэ цахим эрүүл мэндийн үйлчилгээ бол өнөөдөр бодиттой одоо ийм эрүүл мэндийн үйлчилгээ болцсон. Харамсалтай нь одоо энэний стандартын одоо батлах энэ хуулиар нэг мөр болох юм зайлшгүй өнөөдөр ийм шаардлага байна. Амьдрал дээр одоо нэг эмнэлэг дээр очиод CT, томограф, эхоод харуулдаг, мөнгө төлөөд харуулдаг. А гэтэл нөгөө эмнэлэг нь тэрийгэ хүлэн зөвшөөрдөг. Дахиад CT, томограф дахид давхар иргэд маань мөнгө төлдөг. Нэг ийм нөхцөл байдал байгаад байна. Тэгэхээр энэ хууль маань өнөөдөр батлагдаж гарах юм бол тэр лабораторийн шинжилгээ, сумн дээрээ өгсөн лабораторийн шинжилгээ, аймаг дээрээ өгсөн тэр лабораторийн шинжилгээ, эхо, эрентгений зургуудын тухайн 2-3 дахь шатны эмнэлгүүд хүлээж аваад тэр хүнээ ингээ оншлоод хариуг нь өгдөг. Заавалч хөдөө орон нутгаас дуудах шаардлагагүйгээр ингээ тэр хийсэн үйлчлэгээнийх нь төлбөрүүд нь эрүүл мэндийн даатгалаас нь одоо суудхан тооцоод ингээд явдаг. Ийм онлайн буюу энэ цахим эрүүл мэндийн үйлчлэгийг үзүүлэх зохицуулалт нь энэ хуулиар орж ирж байгаа. Энэ хуулиар орж ирж байгаа. Тийм учраас энэ хуулийг одоо бид нар цаг алдалгүй ийм батлах ийм шаардлага байна их хурлын дараа. Энийг өнөөдөр эцсийн хэлцүүлэг хийгээд байнгаар хуралдаад тэгэд маргааш одоо зайлшгүй ийм батлах ийм хэрэгцээ шаардлага нь байгаа шүү. Тийм учраас энийг нэгдүгээр тийм. Хоёрдугаарт бол эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хууль гэдэг бол эрүүл мэндийн салбарт нэлээд тийм шинжилэл өгж байгаа. Шинжилэл хийх ийм хууль л да. Тэгээ энэний хэрэгжих хугацааг яхан хойшлуулсан. Гол нь эмнэлгийн дарга хамт олон сонгодог ийм зохицуултууд байгаа хгүй. Хэнийг эмнэлгийн даргаар сонгох уу гэдэг нь хин нэгэн одоо засаг дарга, хин нэгэн сайд биш. Тэр хамт олон хуралдаад энэ удирдлагаа шийддэг. Тэгээд эмнэлгийн даргаараа ажилдаг. Эмнэлгийн дарга нь хэдэн хүнтэй ажиллах уу гэдэг. Өнөөдөр совилогчд 600 мянган төгрөгийн цалинтай 100 совилогчтай байх уу? Эсвэл 2 сая төгрөгийн одоо чадварлаг 50 совилогчтай байх уу гэдгийг хамт олон нь өөрөө шийддэг. Байгууллага хамт олон нь өөрөө шийддэг. Тэр худалдан авалт нөгөө имийн худалдан авалт, тоног төхөөрөмжийн худалдан авалтаа өөрөөсөө бийж